Уушрач дуусчаад уяачтайхан гэрд очиж морино. Хүмүүсийн гизгийг дөргээл хүмүүст хол өхөн гошт. Нэг ачаалт байхгүй өрөөл агаарт ингээд ээжтэй ингээд туслаад явахаар амар байдгий. Гэртээ бол тэгэл зургт тоц үзээд байнгын үзээтэйгээр ингээд гэртээ байж идэг. Харин зуны амралтаараа ингээд ээжигээ дагаа явахаар өрөөл агаарт цэлхэд амар байд юм уу? Манай ээж бол намайг урамшуулдаг. Тэгээд би тэрийгээ бол хадгалж байгаа. Хадгаланжинд би хадглаад яг 9 сарын 1-нд өөрийнхөө авъя гэсэн бүх юмыг бүх хэрэглээ хичээл хэрэгцэлтэй зөв бүгднийг авчдаг. Үрээд илүү гардаг. Яг хичээлийн хэрэгслийг аваад тэрийгээ би бас дахиад үргэлжлүүлээ хадгалдаг. Ер нь одоо өөртөө мөнгөтэй байх тусмаа хүүхдүүд үрж өрөнгөд ер нь өөртөө амттай шимттэй юм авч идэл тэр дор нь дуусгачдаг. Гэхдээ хадглаад байх юм бол ирээдүйд одоо би сурсан сурлаг тэгээд би тэрүүгээрээ 12 дугаар анги тэгээд бас Харвард Марвард тийм том хичээлүүдэд сургуулиудад ороход надад мөнгө хөрөлцөхгүй байх үед яг тэр л үед харамсна. Ягаад гэвэл би байсан бүх мөнгөө өөртөө гоё идэж явах юм авч идээд дуусгацсан болохоор тэрний хооронд хадгаламж үүсгэчих юм бол тэр яг 12 дугаар ингээд төгсөөд хонхны баяр маяг гэх үед ямар ч мөнгөний асуудал гардаггүй. Яг гоо зарим хүмүүс хүлээж явах үедээ морь ирчээд хуушраа авиг хичээд яг морь ирэх үед нь арай өмнөхийн гаргаж амжаагүй би тэрийг ирээд загнаад байдаг. Аль түрүү морь ирэхээс өмнө захав өстэй гэд. Тэр үед л амар ухаа санагддаг шүү дээ. Хүлээж авах хүмүүс нь хүлээгээл очроороо ингээд авдаг. Гэтэ зарим хүмүүс ирж 1-2 хуушраа авах хүмүүс нь тэгэл дандаас нь уулчих гэдэг дандаа тэгээл тэрнээс олж харин тийм тэгээд тэрнээс олж тээр дандаа тэгэл загнуулах гад байдаг. Би том болоод онгоцны эсдэг онгоцны жолооч болно. Өдрийн 50,000 төгрөг манай ээж надад хадгаламж маань хийж өгдөг. Ажилтны маш шангаж. Яа бас намайг тгийж их урамшуулж намайг бас магтдагт би маш их баярладаг. Энчэнэ бол энд бол нэг хашаанда зөндөө олон хүүхдүүд байгаа болохоор одоогоор бол зөндөө их найзуудтай байгаа. Намайг таньж байгаа. Намайг одоо хошуур зардаг хүүхдгээр баг нэгтэй болцсон байгаа. Энэ хэрэгтэй. Зүгээр л би онгоцны жолооч болж гэр бүлийгээ тэр жигт нь өөрийн хувийн онгоцтой болж байгаад гадаад улс руу дэлхийгээр аялна гэж бодож байгаа. Ах хч маань ч гэсэн яг адилхан намайг жоохон байхад яг надад хийж байгаа зүйлсүүдийг бүгднийг нь хийж ирсэн. Би тэдний бага хасаа харж өссөн болохоор одоо ингэж чадчих байгаа. Төлөө цагаараа би давталгаанд сууж дээрэс нь сагас болбол хөл бөмбөг 3-аар хичээлх сонирхолтой. Тэрүүгээр хичээлье гэж бодож байгаа. Энэ надмаар ээжтэй туслаар гад басгаан. Ер нь ундаг дугуй авахыг хүсчээсэн тэр цоглуулсан мөнгөөр бас ундаг дугуй авсан. Өөрийнхөө цоглуулсан мөнгөөр ээж аваараа авахлахгүйгээр өөрийнхөө мөнгөөр авсан гэж бодохоор гоё идэг. Ээжтэйгээ цог яг өмнө жилийнхаа зөксөн газраа зөксөн яг л юм дээ. Хөөдлөө одгийн нөгөө уяачдын байрлалдаг нөгөө цагдаа нарт нөгөө юугаа үзүүлээд ордог яг тэр хаалган дээр тойтлие.